Дулаан шийдэл төслийн техникийн мэргэжилтэн уган цай байна. Би та бүхэнд өнөөдөр Европын холбооны санхүүжилтэд хийгдсэн нэгэн туршилтын төслийн талаар танилцуулга хийж байна. Уг төсөл маань амны орон сууцнд амьдардаг айлуудын эрчим хүч болон дулааны хэрэгцээг сэргээгдэх эрчим хүчний нарны зай үсвэрийг ашиглан хангах боломжийг судалсан. Төсөлд 2 айл хамрагдсан. 2 айл маань хоёулаа бүрэн дулаалга хийгдсэн эрчим хүчний хяналттай байшинтай айлууд байгаа. За сайн байцгаана уу. Дулаан шийдэл 2 төслийн хүрээнд Green Solar Energy компани 10 кВт-ийн системийг өгсөр цорилуулад одоо ажиллагаанд өгөхөд бэлэн болоод байна. Нийт 15 панелыг 45 болон 27 градусын өнцгөр цорилуулад дээвэр болон газар дээр хуваа цорилуулсан байгаа. Тэгээ 2 бүлгээр гэрлүүн оруулаад тухайн 10 кВт нь энэ айлын халаалтыг шийдэхээр 2 темптэй холбогдсноор өгсрөл цорилуулалт дуусж байна. За айлын маань систем залгагдлаа. Одоо нарнаас 1.1 кВт-ыг үйлдвэрлээ. Батарей маань 81%-тай ажиллаж байна. Төвийн шугам руу 2.7-г өгөөд айлын хэрэглээ нь өөрөө одоо 2 халаагуур маань нийлээд 2.7 кВт-аар ажиллаж байна гэсэн. Батарей маань энд цэнэглэгдэж байна. Нарнаас авж байгаа энергиээр батарейгаа цэнэглээд төвийн шугам руу өгөөд айлын хэрэглээг хэрэгжилж байна гэж үзэж байна. Тэгэхээр одоо систем хэвийн ажиллагаатай явагдаж байна гэсэн. Өмнө нь бол манайх нарны автангүй байдаг байхдаа тогны мөнгө 100,000 төгрөг гардаг, цэвэр 100,000 төгрөг. Зөвхөн тэр нь болохоор хэрэглээ тогоороо гардаг. Дээрээс нь сард нүүрс манайх өдөрт 1 шудаа нүүрсүүлдэг байсан. Сард 30 шудаа нүүрсийг 105,000 төгрөгөөр авдаг байсан. Тэгээд нийт 205,000 төгрөгийн хэрэглээ гардаг байтал энэ сар бол 49,000 төгрөгийн хэрэглээ гарсан. Бүр манайх 70%-аар буурсан хэрэглээ. Цаашдаа төвийн эрчим хүчтэй ингээ тогоо нийлүүлээд явах юм бол энэ хэрэглээ маань бүр багасна гэсэн хүлээлттэй байгаа. Нарны автан тавиаснаас хойш манайх чинь өмнө нь одоо галаар төлдөг байхад энэ үүсэнд чинь угаартах, тэгээд хүүхдүүд галаа хасаад чадахгүй байх. Битээр ингээд орон нутгийн ажил аягүй хийдэг, хөдөө гадаа аягүй явдаг. Тэгээд хүүхдүүдтэй санаа зовоод за одоо галаа төлөөрэй, одоо тэгээрээ цонхоо онгоолгоорой, борчгоо онгоолгоорой гэд маш их санаа зовдөг байсан бол нарны автан тавиаснаас хойш ерөөсөө санаа зовох юм байхгүй, маш их тайван ажиллаач сайхан тайван хийж чаддаг болсон. Тээнэ асаагаад ямар ч тийм угаартах, галын аюулгүй сайхан байгаа. Даасан нарны зай үсвэрийн системтэй байх нь дараах даваа талуудтай. Нэгдүгээр та гал төлөхгүй, утаа гаргахгүй, хүлэмжийн ялгаруулахгүйгээр одоо хувийн цахилгааны, дулааны хэрэгцээгээ хангаад явна. Хоёрдугаарт нь одоо тог тасрах, сүлжээ доголдох ч юм уу ийм үед өөрийн бие даасан системээс бас хэрэгцээгээ хангаад явна. Гуравдугаарт нь систем маань одоо төвийн эрчим хүчний сүлжээнд холбогдоод хосолж ажиллах учраас эрчим хүч үйлдвэрлэл бага үед сүлжээнээсээ тог аваад эрчим хүч үйлдвэрлэл их нар ихтэй зуны уйлралд бол сүлжээ рүүгээ илүү л тоогоо зарж борлуулна гэсэн үг. Монгол улсад цэрэгт эрчим хүчийг дэмжих хууль батлагдсанаар одоо иймэрхүү жижиг хэрэглэгчийн нийлүүлж байгаа эрчим хүчийг киловатт цаг тутмын 200 төгрөгөөр худалдаж авдаг болсон байгаа. Одоо ийм таатай нөхцлөөр та илүү л эрчим хүчээ зарж болох учраас анхны оруулсан хөрөнгө оруулалтаа 5 жилийн хугацаанд нөхөх боломжтой.